Шандаст хурдан мордон төрийн сүлдэнд эргэцэж, шагаан мэрэг гэрэлтэж дөрвөн бэрх буулаа. Есөн цацлын нүдээр ертөнцийн зүг уужирч, ерөөл магтаал цуурайлж нар ойрхон мандлаа. Ээтэн хоншоорт гутал эрийн хийморьнд өнгө орж, эгэлгүй хүчтэй бөхчүүдийн эд хаваар гайхуулж, дорнын хөх огторгуйн үүлэн чөлөөгөөр мэлтийж, долоон бурхнаа нууж Монгол наадам эхэллээ. Нар хур тэгширсэн наадмын сайхан өдрүүдэд идэр чийрэг бөхчүүд минь хүчтэй, ирмэг шандаст хүлгүүд минь хурдан, цэц магнай харваачид нь мэргэн бэлэн байж хотол түмнээрээ сайхан наадаарай.